За, сайн байцгаана уу? Энэ удаагийн prank яг үлээ оноо. Яа. За, бид нар Univision-ы одоо инженерүүдийг prank лах гэж байгаа. Тэгээ шууд дуудаад тэднийг ямар нэгэн байдлаар prank лах тийм гурвал. За, тэгээ шууд залгалаа. За, чи явах уу? Univision-ы залах зүгт холбогдлоо. A few moments later. Манай Univision-ы ажилтнаа маань дуулаа өгсөн байна. Тэгээ энэ юу яаж болдгоо? Өдрөөсөө шахсдгоо. Манай Univision-аар нь болдоггүй. Аашаа. Интернет нь ер нь тэр урддаг уу? Манай нийт амир удаад байгаа шүү дээ. Хурдан хийчихүү те, тэрийг бол 5 сард нь болох уу те. За, байж гараа. Энэ чихэр байна. Чихэр. Би ганцаараа байд. Өөр тэгээд Univision өөр нэмэлт би багц магц бүгдийг авъя гэвэл яаж авах вэ? Одоо бүх юм нь амар супер бай гэвэл чам шиг яа. Супер байя. Тийм, чам шиг супер бай гэвэл It was at this moment that he knew. He fucked up. би чамаар гэрээгээ хэлгээд хөө. Тийм, болно болно. Доогоос надтай юм гэрээгээ. Тийм үү? Тийм. Тэгээд Яа. аа. Гүй ээ, зүгээр. Шивэст юм биш чи те? Тий. Хөөх, ямар шивэстэй. Чи амар ядарсан юм шүү надад нүд нүд доор. Чи юу яалтаа жоохон амарчхаа. Хугацаа тайлаг. Тэгээ би хэлчихье, танах руу залгаад. Болно шүү дээ. Нас хоёул жоохон ийшээ суул. Юм сүртэй юм амар яарч маар. За, одоо хоёлаа үүсгээн болсон шалгаад үзчихье. Одоо зүгээр үү те? Сони залуу орж ирээд бүр сонир болгоо ячих юм. Зүгээр яасан. Стэх, баярлаа. Чи одоо дугаар өгчдөг үү? 3401 хин гэдэг чаг. Хэвцэл. Зүгээр, зүгээр, хутлаа мэлж явахгүй. Би эндээ чинь тусрах гэдэг. Зүгээр ээ. Зүгээр үү те? Тийм, зүгээр зүгээр, баярлалаа. Одоо хоёлаа яаж би дахиад гацуул, би одоо дахиад би яах ямар арга тавих вэ? Юу яад юм болов? Танах ч ингэ нэг айл майлд оруулна, хэр удаж гар гарахад лимит цаг маг гэж байна уу? Байхгүй. Цаг маг бол болсон ч бас болох юм байна те. 30 минутын дотор л засвар хийх ёстой л доо. Тэгээд Чи чи сая орж ирээд нэг 2 3 минут л болов уу? За, бас нэг 20 хэдэн минут байгаа л юм байна. Ганц би юу? Түлнэс жоохон манайхаар ингэж байж ивэл бас болох юм чи те. Яа ч та. Хөөцсөн. Тийм билээ. Univision-ээс явж байгаа. Univision-ээс явж байгаа юм аа. Тийм, болдгоо, зурагт гардгуу. Univision одоо гинт ажиллагаа болох болчихж байна уу? Тийм, зурагт нь болохгүйсэн. Аа, өөрөө янзалж байгаа хүн үү те? Сайн маяг өгсөн юм уу чи тэр найзтай? Өгсөн шүү дээ. Найз чи юм шүү. Гөө, юу гэж маань. Юу нь болохгүй гэсэн баг. Юу нь болох зүгээр байсан юм. Сайн ирээ, зүгээр болгочоо. Өгшөө, чи наашаа хар та. Зүгээр үнэнгээ л хэлнэ шүү дээ. Юу хийжсэн өргөжлүүлэлтээ төр ярил та. Өгшөө, зүрсөө яагаад босчихсон? Яагаад пэд гэдэг юм уу? Үгүй, уучлаарай. Байна уу? Байна, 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 байна. Нөгөө бацаа чи болохгүй гэдэг шүү дээ андаа. Болохгүй гэдэг шүү дээ. Би яг яах вэ? Танай S багц байсан. Тийм үү? Тийм. S багц нь л нэг одоо танай үндсэн урт чинь 3 мегабайт урттай. Манай бас 11 сарын 1-ээс нэг шинэ үйлчлэг нэвтрээд, шинэ одоо багц нэмэгдээд, нэг одоо танах жишээ нь ямар нэгэн төлбөр мөнгө төлөхгүйгээр танахт нэг цаашдаа 3 жил ашиглана гэсэн гэрээ байгуулад хурцаа 20 мегабайт хүртэл ер нь бол хурцах боломжтой. А үгүй бол багцаа бүгд ахиулаад дээшиг M багц, S, XL гэх багцаа багцаа ахиулангуудаа аюу гэдэг хамгийн дээд нь максимум 100 мегабайт. Хурдан уу? Хурцтай тийм боломжтой гэсэн. Хурдан тийм гэсэн үг тийм. Хамгийн гол юм нь болохоор цаашдаа манайх ерөөс 3 жил ашиглана гэсэн гэрээлэн гэсэн үг. Үн төлбөргүй гэсэн үг тийм. Ямар танаа төлбөр дээр чинь болохоор Аа, юу гоё. ямар нэгэн бол ямар ч төлбөр нэмэгдэхгүй гэсэн. Хизээ тэр хийлгэж болох уу? Одоо ч хийлгэж байна. Одоо хийлгэж болох уу? Тийм, болно. Хийлг хэл та. Аа, болно болно. Тхөө. За, би эндээс Би яач чи энэ дэр юм болчих. над тэндийг хашил гарцсан. Аа. Хичээ там яа да. чаас ажил явагдчихаа. Ажил явагдаж байгаа. Ажлын цаг чи эдээс дуустай. Өнөөдөр оройч 7 8 л байна. 8. Тийм. Чи тэгвэл 8 8 бол өнгөрөөд ирж болох юм чи те. Дуудвал чи завтай юу өөрөө? Ерхэд нөө нэг цаг тоглосон айлууд дээр тогтчихсон гэсэн үг шүү Ер нь хамгийн сүүлд 8 гээл дуусах уу? дээ. 8-аас хойш чи завтай юу? Юу их юм? Гэрлэг харин. Би зүгээр ингэж дээрлэхгүй зөө. Хин энэ чинь нэ? Мэдхгүй штэ, би Univision. Хин ингэж би чамаас. Би яаж мэдхий Univision. Зөв, өгшөө зүгээр хизээс уулздаг байсан. Үгүй, энэ чинь Зүгээр тоо бит мэдв. Энд Чи аян маягаар зурагт зохих гэдэг юм уу? Үгүй. Хаана багстай тавьчих шүү. Тэ? Чи бүр ингээл гал ороод гараад ирэхин оронд ингээл дутчих юм уу? Зургт нь болохгүй байсан юм Чи юу чи. юм бэ? Яа, би яагаад бэ? Чи өгш наана байж байгаа за. Тэ? Аа би эргээд ярихгүй. За байж байж. Болцсон хөө. За за баярлалаа. За тэгвэл Чи жоохон сууж авчихлаа. Зүгээр зүгээр. Би одоо дараагийн айлтаас жоохон яагаад. Чи тэр чихрээ чихрээ хэлтэй. Чи чихрээ өгч чаж. Тэхөө. Яа гэнэ. Жоохон сууж авчих тэхөө. Үгүй үгүй тийм. Аа. Би дараагийн айлтаа жоохон яагаад нэ ажилтаа явчих. Гоё тэхөө. Тэхөө л дээ. Хин хин гэлээ хин гэлээ Цэлмэг. Цэлмэг. Сууж авчих тэхөө. Өө боломжгүй уучлаарай. Би одоо хийх юм ажлаа хийцэн. Ингээд болно. Юу сүртэн яагаад чи ойлгочлоо бас тийм үү? Ойлгохгүй нөө? Юу ч ялахгүй. Би ч ойлгохгүй. Би чамаар хандраад байна шүү. Чи тэгэл үйлчлэгээ үзүүлсэн. Би хэл залгаал хэлчихээ л та. Энэ гоё янзалчлаа, ингээ болчлоо, баярлалаа гэх. Би чамаар хандраад байгаа чи ойлгохгүй юм. Яа яа. Яа. Яа яа. Үндсэн юм болсон юм чи би одоо явах. Гой өгч чи ингээ мултарч гэж байхгүй. За аль. Энэ хараа. Айл эзэнгүүчүүлэл. Хараа үүсэх болохгүй Чи чи босоод ир. Хөөе яарад байгаа юм уу? За жоохон яа. За за за. Нууц камер дээр. Тийм баха. Йоо, би бүр зүгээр цааш нь үргэлжлүүлж чадахгүй байна. Өөр чи брейк гэдэг үстэй. Аа. Юм лөө. Юу? Тэгээд доо. Аа. Яг муу шиг дээ. Би станцыг байгаад үздэг. Өөр хэрэгтэй байхгүй. Пранк хийж байгаа баригдчихлаа. Аа тийм үү? Өө. Зүгээр үү? Зүгээр зүгээр. Жоохон эвгүй байдалд орчлоо. Яа. Жохон тулам бүтслээ те. За.